За засгийн газраас орж иж байгаа Азийн хөгжлийн банкнаас одоо хамтран хэрэгжүүлэх гэж байгаа уурын амьсгалын өөрчлөлтөд төсвөртэй одоо доктортой мал ажиллагааг хөгжүүлэх энэ төслийн асуудал бол бас орж ирж байна. За нийт одоо төслийн төсөв төртөх нь өөрөө нэг 34.5 сая ам доллар өртөгтэй. За Азийн хөгжлийн банкнаас зээлийн санхүүжилт 30 сая ам доллар байхаар орж ирж байна. Тэгэхээр яг би зүгээр өдөө аж ахуйн яамнаас за сангийн яамнаас яг энэ олон улсын байгууллагуудын санхүүжилттэй одоо хэрэгжиж байгаа санхүүжүүлсэн энэ төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтэд ер нь та бүхэн хяналт тавьж байгаа юу? За магадгүй холбогдох байгууллагуудаас одоо аудит шалгалт хийж энэ яг олон улсын байгууллагын санхүүжилт өндөр өртөгтэйгээр одоо хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд ер нь үр дүнтэй байгаа эсэхийгэл дээр одоо дүгнэлт гаргасан зүйл байгаа юу? Өнгөрсөн хугацаанд маш олон одоо төсөл хөтөлбөрүүд бол олон улсын байгууллагын санхүүжилтээр бол хэрэгжсэн. Нэгдүгээр асуулт сангийн яамнаас. За хоёр дахь асуулт нь би зүгээр ер нь энэ өндөр өртөгтэй хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүд маань бас үр дүнтэй байгаа сайл гэсэн. Одоо асуудал байгаа. Тэгэхээр энэ удаагийн орж иж байгаа энэ 34.5 сая ам долларын санхүүжилтийн нийт одоо хийх ажлыг нь бол аваад тарахаар за нэг туу энэ уур амьсгалын төсөлөх чадрын менежментийг сайжруулах ажлын хүрээнд гээд малчтад зориулсан 14,000 малын хашаа харааг сайжруулна гэсэн асуудал ирж байгаа. 382 шин усны хутдаг барих сэргээн сурлах асуудлууд гэж орж иж байгаа. Тэгэхээр би зүгээр яг энэ хийх ажлын даалгаврыг ер нь мэдээж засгийн газраас өгсөн байх, хамтарч ярилцчиж хийсэн байх, ямар үндслээр хийсэн бол энэ малчтын 14,000 малын хашаа хорог энэ 34.5 сая ам доллараар сайжруулах шаардлага байгаа мó. Малчид өөрсдийнхөө ажил үргийнхээ хүрээнд өөрсдөө бэлэн барьцсан өөрсдийнхөө хэрэгцээнд нийцүүлээд хийдэг ажлыг бас олон улсын санхүүжилт хөтөлбөрийн хүрээнд хийх шаардлага байгаа хэсэг гэдэг асуудал байна. Тэгэхээр яг зүгээр эрх ашигын эренбийн хүрээнд л одоо бид нар эренбилж гол гол ажлуудаа өгөн энэ өндөр өртөгтэй санхүүжилттэй зээлэр энэ санхүүжилтээр хийдэг байгаасай л гэсэн одоо асуудал байгаа юм л да, үр дүнгийн асуудал. А энэ жилийн хувьд бид нэр магадгүй энэ жил эрхчлэлийн хувьд гээд 2 жилийн хугацаач гэсэн эрх ашигын эренбэр хамгийн нэгдүгээр асуудал бол энэ мал эмнэлгийн чадварыг сайжруулах асуудлууд байгаа. Малын эрэлтэндийг сайжруулах асуудлууд байгаа. Гоц салбарт өвчнүүд бол гараагүй аймаг сум гэж бараг байхгүй болсон. Тэгэхээр мэдээж энэ жил болоод эрхчлэлийн хувьд бид нэр засгийн газрын зүгээс за магадгүй улсын хурлаар оруулаад төсвийн тодтоглын хүрээнд ч гэсэн хөрөнгө санхүүжилтийн асуудлыг хангалттай хэмжээнд бол шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай байна. Монгол улсын экспортын чадвартай шууд хамааралтай асуудал. Тэгэхээр энэ хүрээнд ч гэсэн бид нар урьдчилаад тооцож үзэхэд бол нэг доотлол 90 орчим сая ам долларын санхүүжилт, 90 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт бол хэрэгтэй байгаа. Энийг тодорхой хэмжээгээр төрөлх засгийн зүгээс бол шийдвэрлэх зайлшгүй шаардлага бол байна. Тэгэхээр уг нь болж игэл одоо 30.4.5 сая долларыг хэрэг одоо хийх нь гол ажлын хүрээнд өөрчлөлт оруулах боломжтой болов энэ хүрээндээ бид нар бас үндсэн энэ малынхаа эрүүл мэндийг сайжруулах, мал эмнэлгийн чадварыг сайжруулах руу бүрэн бол зориулмор байна. За гурав дахь асуудал нь энэ одоо мэдээж засгийн газраас санал өгөөл энэ төсөл хэрэгжих газрыг одоо сонгосон баг. Тэгэхээр энэ аймаг сумдуудыг ямар шалгуур үзүүлэлтийн үндсэн дээр сонгосон юм бэ? Ямар шалгуураар хийсэн? Яг одоо бэлчээрийнхэн тэр даац бэлчээрийнхэн төлөв байдлыг үнэлж байгаа бодвол за хэн хариулах вэ? Сөхөчр 2 дугаар микрофон дараа нь мэд цагаан сайд хариулаарай. Ажлын хэсгийн 2 дугаар микрофон за тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Сангийн амны санхүү хамгааллын газрын дарга сөхөчөр 2022 онд нийтдээ 120 зээлийн төсөл, 31 тусламжийн төсөл хэрэгжиж байгаа. Үүнээс Азийн хөгжлийн банкнаас 45 төсөл хэрэгжиж байгаа. 90 зээл тусламжийн төслүүд дээр болвол нэгдүгээрт үндэсний аудитын газар болвол жил болгоно аудит ордог. Энэ болвол яг төслүүд мэн өөр яг төсвийн нэг шууд захирагч гэж явдаг. Хоёрдугаарт нь санхүүжүүлэгч талаас бол улирал бүр хяналт тавиад энэ талаараа бол хэрэгжүүлэгч
байгууллагууд болон яамдууд засгийн газартай хамтарч яваад цаашид авах арга хэмжээнүүдийг тохирцолцгоо. За нилээл урт асуусан их л товчхон хариуллаа. За мэд цахан сайд нэмж хариулах уу? За 5 дугаар микрофон. За энэ төслийг хэрэгжүүлэхэд бол 18 оноос судалгаа хийж энэ дөрвөн аймаг хил залгаа 20 сумыг сонгож авсан байгаа. Тэгэхээр энэ дөрвөн аймгийн ерөнхий малын өсөлт болон бэлчээрийн даац нь бусад аймагт харьцуулах. За энэ ойролцоо аймаг бол зөвхөн Хөвсгөл аймаг байгаа. Бусад улсын хэмжээнд 21 аймгийн хэмжээнд хамгийн их малтай дөрвөн аймаг залгаа сумдыг сонгож авсан байгаа. За Азийн хөгжлийн банкны энэ оруулж ирж байгаа төслийн дотоод бүтцийг бол өөрчлөх боломжгүй. Сонгуульчлагч байгуулгатай 3 жил хийсэн судалгаа эдийн засгийн үндэслэлтэр гарсан учраас за 14,000 малын хашаа орог сайжруулах гэдэг бол өвөлжлөлийн эрсдлийг бууруулах замаар дэмжлэг үзүүлэх хэлбэрээр болохоос биш. Өчигдөр одоо хашаа барьж өгөх их асуудал бол байхгүй. За мал эрүүлжүүлэх асуудлыг бол энэ төслийн хүрээнд хэрэгж хэрэгжүүлэх боломжгүй. Зөвхөн одоо мал эмнэлгийн чадварыг сайжруулах замаар тусдыг төлөвлөсөний болон тоногт хөрөмжийн дэмжлэг үзүүлэх, сонгуульчлалын дэмжлэг үзүүлэх замаар юм. За мал эрүүлжүүлэх асуудлыг бол бид нар тустай яваа да. А энэ төслийн үед бол хоршоолыг дэмжих, малчтын бүлэг хоршоолыг дэмжиж нэмэр үртгийн сүлжээг бий болгох, бүс нутгийг цаг байгаль цаг уурыг эрсдлээс уурсан сэргийлэх зорилготой ийм төсөл байгаа. За ойлголоо. Тэмүүлэн гишүүн тодруулах. Тэмүүлэн гишүүн. Сөхөч дараа би дахиад нэг тодруулаад асууя гэдэг. Яг 22 он тавхан хэрэгжүүлсэн 120 одоо зээл болоод 45 төсөл хөтөлбөр гэдэгсэн. Нийт одоо өртөг нь хэд байсан юм бол? За үүн дээр одоо юу гэдгийг тавх мэдээж үнэлт дүнэлт хийсэн баг. Хэрэгжилтэн дээр нь хяналт тавьсан баг. Шалгалт хийсэн баг. Тэрний үр дүн ер нь яг хэр гарч ийн? Хэр үр дүнтэй байна? Одоо чинь бид нар өндөр өртөгтэй ийм зээл, санхүүжилт, төсөл хөтөлбөрүүдийг олуулсан байгууллагаас хэрэгжүүлээд байдаг. Тэгэхээр яг эцсийн дүндээ үр дүн яг одоо юу гэдгийг зүг байна уу, байгаа онжийн уу, үр дүнтэй байгаа хэсэг асуудлууд дээр бол бас одоо тодорхой хариулт өгөх гэдэг. За хоёрт би зүгээр саяын тэр малчтад зориулсан энэ зээлийн хөтөлбөрийн хүрээнд 1400 малын ошоо хашаа арга сайжруулна гэж бичсэн байгаа юм л. Тэгэхээр яг ямар хэлбэрээр сайжруулах гэдэг? 14,000 малын одоо малчтад зориулсан 14,000 малын хашаа арга сайжруулна гэж байгаа. Сайжруулна гэдэг мань өөрөө юу гэсэн үг юм бэ? Тэгэхээр энэ за эхлээд скотчер хариулээ, дараа нь мэд цахан сайд хариулээ. Энэ болорч хөлөн үү? За скотчер. За нийтдээ 2022 онд хэрэгжих 120 зээлийн төслийн 22 он санхүүжүүлэх дүн бол 1.4 их найд. Төслөмжийн дүнээр хэрэгжих 31 төслийн 2022 он санхүүжих дүн нь бол 300 тэрм 298 тэрм байна. За төслүүд ер нь үр дүнтэй байна уу гэд. За харилт мэдээж харилцаа адилгүй байгаа. Гэхдээ төсөл бол эхлэхээсээ өмнө одоо Монгол улсын бодлогын баримт бичгүүдэд хэрхэн уялдсан байх уу, техник эдийн засгийн үндэслэл, эдийн засгийн үр өгөөж болон нийгмийн үр өгөөжийг нь санхүүжилт талтайгаа хамтарч одоо Монгол улсын газар бол үнэлдэг. За энэний дагуу бол сонгодод хийгч байгаа төслүүд бүгдээрээ төслүүдийн яг хэрэгжилт бол хангалтгүй байвал бас зарим төслүүдийг бол зогсоох хэмжээний арга хэмжээг бол авах боломжтой байдаг. За хэн хариулах вэ? За Батмунх дараа хариулна. Яа эхлээд микрофонд асхаар хариулна ш. 7 номер ажлын хэсгийн 7-р микрофон. За хүн судлаач хүн үйлдвэрийн амны малж хүн бодлого хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Батмунх байна. За тэр малын хашааг сайжруулах гэдэг асуудлын хүрээнд бол мэдээж хэрэг энэ малж хүн салбарын ялангуяа малчдын үйлчлэл таваржилтын эрсдлийг бууруулах хүрээнд бол одоо дэмжлэг үзүүлэхээр энэ асуудлыг бол төсөлд бол тосгсон байгаа. За дэмжлэг үзүүлнэ гэдэг нь бол малчдын өвчө хаваржаад ялангуяа тэн дээр бол цогцолтын арга хэмжээ авч тодорхой хэмжээний мөнгөн өөрчлөлт дэмжлэг үзүүлж хашаа хороо барихт нь бол энэ аймаг орон нутгаас бол гэрээний үндсэн дээр цогцолт ихэр бол ингэж тосгсон байгаа.
шинээр өөрөлдөл одоо бэлчээр ашиглах, за дээр нь бол үлжээ аварж байгаа хаусхат нь ийм өөрөлдөл чиг. За ажлын хэсэг их тодорхой хариулмаар байх юм. Хашаа барьж өгөх юм уу? Мөнгөний өгөх юм уу? Гэдэг юм асуухаар хашааны чиглэлээр ерөнхий зохицуулт хийнэ гэж яриад байгаа юм. Тийм бүрэн хэм хариулж болохгүй шүү дээ. Дээр нь хоёр дахь асуултанд юу хариулаагүй. Энд чинь олон газраас сонгогдсон гишүүд сууж байгаа. Энэ дөрвөн аймгийг яаж сонгож авсан бэ гэдэг асуулт байгаа. Тэрэн дээр маш тодорхой хариулмаар. Тэгээ тойроод байгаа юм шууд энгийнээр шууд л хариулаач тээ. За мэд сайхан сайд. Ажлын хэсгийн 5 дугаар микрофон. Энэ мөнгөнд дэмжлэг үзүүлэх юм байлээ. 20 сумын бэлчээрийн нөөц газрыг шинээр байгуулах. Тэрэн дээр хашаа ороо шинээр байгуулахад зориулж сум орон нутгад нь дэмжлэг үзүүлэх юм байна гэж ойлгосон мөнгөнд дэмжлэг. Мөнгөний яаж буцааж төлөх юм? За тэр хин ажлын хэсэг нэмээд зориулж байгаа. Хоёрдугаар энэ дөрвөн аймгийн яагаас сонгосон гэхээр хамгийн малын өсөлт өндөртөө даац ихтэй бэлчээрийн даацд нэгдсэн энэ дөрвөн аймгийг залгаа аймгуудыг сонгож авсан байна. За зээлээ яаж төлөх вэ? Хашаа өгд барихт нь мөнгө зээлүүлэх юм уу? Буцалтгүй тусламж хэлбэрээр өгөх юм уу? Долоо номер ажлын хэсгийн Батмухтарга маш тодорхой хариулмаар байна. Ерөнхий юм бүрэн хийхээр одоо тэр спорт заалд бөмбөг хөт хүмүүстэйг л очиж тоглох хэрэгтэй шүү дээ. Энд чинь маш тодорхой асуулт асуугаад байна шүү дээ. Ажлын хэсгийн 7 дугаар микрофон. За энэ дээр бол аймаг орон нутгад гэрээ байгуулж гэрээ байгуулсны үндсэн дээр эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр бол юу яах вэ? Энэ зохицуулт хийхээр ингээд тусгасан байна. Зохицуулт гэдэг нь юу юм бэ тэр чинь? Гэрээ байгуулж одоо мөнгө өгнөө. Хөрөнгө өгнөө. Тэр хөрөнгийг бол буцаад төлөх хоршоонд нь бол төлөшгөлэн буцаад төлөх юм нөхцөлтэйгээр бол гэрээ байгуулж ажлыг гүйцэтгэхдээ бол тусгсан байна. За. За баярлалаа. Даасрааш.